хийдэг шинэ жилийн баяр болох гэж байна. Хүүхдүүд маань болов мэдээж гацуурх ноёг одоо засаад ээж аваасаа гоё юмсаг тоглоомуд энхэн байгаа энэ өдрүүдэд үзэгч та бүхэндээ зориулаад Shop Mongolia-гийн хамт олон энэхүү харагдаж байгаа гоё юмсаг тоглоомуд болоод таны гацуурмуудыг илүү гоё юмсаг харагдуулах бүх төрлийн чимэглэлт гэрлүүдийг шинээр оруулж ирж үзэгч та бүхэндээ худалдаалж байгаа маа. За Shop Mongolia дээр худалдаалагдаж байгаа тоглоомуудын хувьд гэх юм бол хоёр төрлийн өнгийн сонголттойгоор цагаан цэнхэр олоод часуулан гэсэн хоёр төрлийн өнгөнөөс нь нийт үзэгч шавхын сонголттой байж болно. Хайрцагаа нийтдээ 49 ширхэгээс бүрдсэн байгаа. Мэдээж үзэгч та бүхэн за гацуур тоглоомынхоо гацуурийнхаа тоглоомыг солиод шинчлэлт хийх гэж байгаа бол за стандарт шаарлалт нийтсэн аюулгүй байдлыг хангаж гисэн гоёмсог тоглоомуудыг бол Shop Mongolia-гаас судалдаа авах боломжтой. За матер худалдаалагдаж байгаа тоглоомуудын давуу тал нь гэх юм бол нөгөө хуучны яг орос тоглоомуудын хийцээр хийгдсэн маш гоё өнгөлөг за гялгар хийцтэй. За зарим жоохон хүүхдүүд өнөө мэдээж эгдүүцэд тоглоомудаа барьж яваад амдаа хийгэж долоож үздэг. За тэгээ зарим нэр төрлийн тоглоомд бол меламин гэдэг бодис орсон байдаг учраас хүүхдийн бид ямар нэгэн сөрөг нөлөөг үзүүлдэг юм. За матер худалдаалагдаж байгаа тоглоомуудын давуу тал нь гэх юм бол эрүүл мэндэд бол мэд хөрөмчтэй ямар нэгэн сөрөг нөлөөг үзүүлдэг дээрээ давуу талтай байгаамаа. Тэгэхээр эцэг эхчүүд эмээ өнөр та бүхэн бяцхан үсгийг хагаад байгаа юмсаг гацуурыг чимэглэх гэж байгаа бол Shop Mongolia-гийн 7525 дугаартай холбогдсон эдгээр тоглоомуудыг бол хямдралтай үнээр нь өөрийнхөө гэртээ болоод байгаа газартаа хөрүүлэх боломжийг олгож байгаамаа. Тэгээ түүнээс гадна мэдээж гацуур тоглоомд илүү өнгө оруулах зүйл бол яхаа аргагүй гэрэл байдаг. Тэгвэл Shop Mongolia дээр бол нийт 3 төрлийн сонголттойгоор гэрлүүд маань худалдаалагдаж байгаа. 50-тай, 100-тай, 200-тай гэсэн лампны сонголттой гэрлүүд байгаа. Өнгийн хувьд гэх юм бол дан шараар яг одоо миний хажууд харагдаж байгаагаар маш олон өнгийнхөр асах ийм сонголттой байгаа. За давуу тал нь гэх юм бол ламп нь хэр багтай халаад байдаггүй. За гоё юмсаг өнгө өнгөөрөө асах жишээ нэ. За тэгээд дан ганцхан гацуур модноос гадна сөүлөч юм аа монголчууд за гэрийнхэн гадна талыг бас яг гадны ус орнууд шиг чимгэлдэг болчихсон. Тэгвэл та бүхэн байшингаа ч гэсэн чимгэлэх боломжтой. Тэнхүү гэрлүүдээ Shop Mongolia-гаас авах боломжтой болж байгаа юм. Ингээд та бүхэн яг одоо захиалга хийхийг хүсэж байгаа бол Shop Mongolia-гийн утас 7525 утас руу холбогдсон өөрийнхөө байгаа газарт үн төлбөр хөрвүүлэх үйлчилгээг тань санал болгож байна.